За, та голон тайван, таныг дагаад бас энэ тухайн өвчтөн маань хэдий ухаангүй байгаа ч гэсэндээ бас сэтгэл санаад хямарч болцсгүй учраас та гол нь хажууд нь уйлж унчихгүй маш тайван байх хэрэгтэй шүү, заяа. Би тэр хүмүүс барагдуулж яах нь явах. За, та чимээгүй байж. Энэ эмнэлгийн байгуул үгүй бол би таны гаднаас хамгаалагчдуудаа гаргана шүү. Түгэл тэгэл би энэ хүнээс үгүй авмаар байна. Орой. Ийшээ сууж идэх үү? За, та намайг Үгүй, чи байж үгүй. Ой. Чи байж үгүй. Чи байж үгүй. Үгүй, чи нааштай хөөе. Чи үгүй өрөө авъя хөөе. Ичдгүү цайрц үгүй. Үгүй, чи нааштай хөөе. Чи үгүй өрөө авъя хөөе. Ичдгүү цайрц үгүй. Яа. Яг энэ камерыг хараад юу гэж утсан, намайг хараад? Йоо, бүр мэдгүй, яг тэр юу ч бодсноо санахгүй. Санахгүй нөө. Яг хараад бүр уур хүр, нэг бодлын уур хүр, нэг бодлын гомдол, нэг бодлын ашгуудыг гэж бодоод мэдгүй, нэг амар сонио. Нэ зэ, энэ бол. Яа. Prank show. Яа, уучлаарай. Яа, уучлаарай. Ийм олон хүний өмнө бас уурлахад хэцүү. Бас яг үндэ амьдрал дээр тий. Яа. Тий. Камер байгаад байдаг, бичлэгэнд орсон байдаг. Бүр яахаа мэддэггүй тий. Амар сонио мэдрэмж хийсэн ёо. Уучлаарай намайг. Ямар энийг ямар дуугүй. Яа, нэ зэ, уучлаарай шүү. Йоо, за, уучлаарай.